Процесс спорт яг энэ төв болол яг хэдэн оноос эхлээд үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдрийн байдлаар юу урсгал засвараас бусад яг бүрэн засвар юу хийдэг үү гэж яригдчихэж байна. Тэгвэл өнөөдрийн байдал нь орлого нь хэд байгаа юм? Ягаад урсгал засвар бас одоо яг бүрэн шинжилгээний төлөвч гэдэг юм гэдэггүй. 86 оны 12 сарын 31-нд төв басаа нэгдсэн. Өнөөдрийг хүртэл их засвар юу ч ороогүй. Урсгал засвар нэрийн доор тэгээд нэг баг уй уйийн захирлууд нэгэн төгрөг иддэг л байсан баг. Хэдэн төгрөгчлөлтэй хэдэн саяар нэгдэг л байсан баг. Өнөөдрийн байдлаар бид өнгөрсөн жилтэй харьцуулахад ашигаа 66 дахин нэмсэн байна. 12 оны 1 дугаар үйлрлийн ашиг нь 1.5 сая төгрөг байсан. 13 оны 1 дугаар үйлрлэлд нэг 100 сая орчим болгосон. 66 дахин нэмснийхаа төлөө 11 сар хүрэхгүй хугацаанд над дээр одоо 5 дахь 6 дахь шалгалт нь орж ирчихэд байж байна. Нийслэл улс тэгэл авилгалтаа тэмцэх газар, хотын санхүү, хотын өмч, аудит гэл одоо бүгд л орж ирж байна. Тэг би телевизээр хэлж байгаа чадахгүй намайг чадахгүй. Мөн гэдэггүй гэж шалгаад ажлаа сусдгийн бол би харъя гэж хэлсэн. Тэгэхээр ер нь яг нөхцөл байдал ямар вэ? Мэдээж жил ирэх тусам одоо усын спортоор хичээлдэг хүүхдийн та нэмэгдэж байгаа сонирхчийн таваас нэмэгдэж байгаа бас эрүүл мэндийн талбартай учраас маш чухал спорт гэж хэлж болно. Арай жоо онцлог гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр энэ спортын одоо юу хичээл хүүхдийн ирц ямар байна? Яг бассейны нөхцөл байдал юу ямар байна? Усаар ойцсон гэдэг нь адилхан бол нэгэн хүүхдийн байдалтай байгаа таарчсан. Яг усны хувьд бол усан сэлж байгаа, тэр хүмүүсийн усан сэлж байгаа, усны ариун цэврийн чанар, тунгалаг байдал, холоо оржуулалт гэдэг юм уу? Манай зааж байгаа багш нарын чанар бол супер байгаа би хэлчихэ. Гадаадын аль ч орнд Америкч тэр Японч тэр Германд очиход манайх шиг 5 метрийн гүнтэй байсан ийм тунгалаг цэвэр байдаг маш ховор байдаг. Бусад бүх тоног төхөөрөмж энэ барилгын байдал бол үнэхээр маш муутсан. Маш муутсан. Одоо хэлэх зүйл байхгүй та нар өөртөө зураг аваад үзчих болно. Их засурын асуудлыг магадгүй эргэжл шийдэх байх л гэж би бодож байна. Би чинь нэг 50 хүрэхгүй үнэтэй байгуулгын ишгэн дарах шүү дээ. Хурган дарахч биш тийм ээ. А над бол сонгуулийн дараа яамны газрын дарга 2 мөнгөтэй яамд хэлтсийн дарга энээс том байгуулгын дарга болооч гэсэн хүсэл тавьсан. Би авахгүй гэдгийг хэлсэн. Үнэхээр юм өгье гэж байгаа юм бол уссан бассейны захирал болгочих. Би өөрөө усны хүн. 86 оны 12 сарын 31-нд ашиглалтанд анх орохот нь тамирчдыг төлөөлж үг хэлжээсэн. Би 83 84 оны улсын авраг байлаа усаар. Энэ бассейны ажлыг би хий. Юу хийж чаддгийг харуулчих гэсэн. Арслан гэдэг хүн годомжинд хотлоо ярдггүй байх, хотлоо орилдггүй байх, юм хийж чаддгийг мэн гэдгийг харуулчих гэж бодож ийн ажлыг авсан. Үрд өнө баахан шалгалтанд орж явах шиг байна. Тэр шалгалтаас над айгаад байх зүйл алга зүгээр ажил хийхгүй төвхтэй. Намайг шалгахын оронд тэр лоуерчтай шалгаач. Гэртээ хэдэн тэргуумар навтсан. Тэр их тэнгэр нүхт зайсан баг тэнгэр тав суудаа барьцсан. 1 сая долларын мэйл очгээд яриад байгаа нөхдүүдийг тийм ээ шилхэхгүй зүйлээ трийг мартчихжээ би дансан дийснэгээ тэр нөхдүүдээ яагаад шалгаж болтгүй юм бэ? Ямар сайхан завтай болсон юм гэдэг юм бэ? Гэж л ярьж байгаа л дээ. Тэгээд яг төв басанаар хідэн одоо усан сэлэлтийн эсвэлтэй хэлж байгаа хүмүүс. За хүн ихтэй үед бол бид нарт өдөрт дунджаар нэг 400-600 хүн энд ортгийн. А хүн ихтэй үед бол жилдээ ер нь хуучин анх 86-нд ашиглалтанд орж ирснийг бодох нь одоо бол монголчууд усаар усын спортыг ойлгодог болцсон байна. Харамсалтай бид энийг 21 дугаар зууны төвшөнд хүргэж чадахгүй байна. Энэ бол надад шалтгааллахгүй байгаа. Энэ бассейнд их засвар ихэд нэг 3-аас 6 тэрбум төгрөг шаарлагтай эргэжил тэрийг хотоос өгөх байх гэж найдаж байгаа. Бид өөрсдөө мэдээ засвараа хийхгүй аль бичсний тендер зарлаад аль нэг барилгын компани хийх байх л та. Тэрнээс би тэр мөнгө над дээр миний гарт эргэлдэхгүй шүү дээ. Зарим хүн фэйсбүк дээр бичсэн байлаа арслан 3-6 тэрбум авч дундаас нь мөнгө унах гэж нэгж тэгж бодож байгаа хүмүүс бол том эндүр шүү гэж хэлмээр. Тэр жилдээ ойролцоогоор өдөрт 300 гэдэг бол бас өндөр та юм шиг. Жилдээ ойролцоогоор хэдэн хүн одоо үйлчлэх гэж байна? За тэгэхээр 350-аар үржүүлээд үзчихтэй. Өдрийн 4-с 600 хүнийг нэг 350 өдрөөр үржүүлчих. Бид нар бол хагас бүтэн сайн гэхгүй ажилладаг. Амралтын улсын баяр ёслолын өдрөө цагаан сар наадмаар хэд хоног ажиллахгүй 2-3 хоног. Тэгэ баг бусад бүх үед нь манайх бол хагас сайн бүтэн сайнгүй өглөөний 7 цаг 45 минутаас орон 9 хоч хүртэл ажиллаж байгаа. Тэгэхээр нийс Улаанбаатар хотод ер нь таны судалгаасээр хідэн хувинч гэж байгаа л да. Хувийн сургуулиуд бас пациентээ байгаа гэдэг тийм ээ. Ер нь яг хідэн бас ажиллаж байна. Уу яах вэ? Усны хүн биш бол сайн мэдхгүй. Бассейн гэдэг маань дэлхийд дээр стандарт байдаг. 25 м 50 м урттай гэж байдаг. Тэгэхээр Улаанбаатарт
яг манахтай адилхан 25 метрийн 3 мэс 4 мэс энэ байгаа манахтай адилхан. Манах оруулаад хамгийн том нь гүнзгий нь өргөн замтай манах байгаа. Ус нь бол стандартын шаардлага бол бодит байдлаар хангахгүй. Заа харгын хувьд бол манай бассейн бол аль бишний нэр нь усан спорт сургалтын төв болохоор бид багш дасгалжуулагч бэлтгэх сертификат өгөх хэрэгтэй юм байгуулга. Манайх бол үнийн хувьд бол бусад бассейнтэй харьцуулахгүй хямдхан. Хэдийгээр үнэ тодорхой хэмжээгээр нэмсэн ч гэсэн ягаад гэхээр манай бассейн бол нийслэлийн өмчт аж ахуйн тооцоотой улсын үйлдвэрийн газар гэж явдаг. Өөрөөр хэл бид нар олсон орлогоосоо ажилтнаа цалинжуулаад гэрэл дулаан цахилгаан ус бүх юмныхаа мөнгийг төлөө явдаг. Намайг ажилд ороод одоо 6 сарын дотор манай ажлын цалин 2.6 дахин нэмэгдсэн. Улсад төлдөг татвар, нийгмийн даатгал бүх шимтгэлүүд 2.6 дахин нэмэгдлээ. Гэрэл дулаан цахилгаан усны мөнгө бүгд нэмэгдсэн. Ганцхан зардал багш нь юу гэвэл манай энэ өрөөний утасны мөнгө 180 мянга сартаа байснаа 182 мянгаас нэг 28 орчим болж буурсан. Үрд энэ би өнгөр цолохгүй шалгалтаар надыг дараад эхэлсэн. Энэ бол арчил гэдэг юм байна. Баг зүйсэн арчил бол дарангуйлаас аюултай гэж нөгөө аван сан шүү гэдэг хүн хэлсэн шүү дээ. Сингапурын юуны Мьянмарын тэмцэгч авгаа манай Монголд ирж лекц уншсан. Тэгэхээр би 8 жил тэмцсэний үр дүнд юу ойлгосон бэ гэхээр эцэс Монгол улсад дарангуйл нийгэм байдаг юм, арчсан нийгэм гэдэг юм, хаан цас гоо социализм коммунизм байх нь сонирм биш юм аа. Жирийн иргэн баталгаатай амьдралтай, баталгаатай ажилтай, цалинтай энэ 1.5 сая км газар нутагт эзэн шиг эзэн байгаад 10 мянган төгрөг хийсэн их хурлын гишүүнчдэр, жирийн иргэнчдэр ахлахын ялаа авдаг болсон цагт бол энэ нийгэмд ямар засагтай байх нь жирийн иргэнд ерөөс хамаа байхгүй. Тэрнээс бид арчил гэж 23 жил сайхан хөөрлөө. Гадаад хоёр дээд сургууль төгссөн 10 жилийн хоёр алтан медальтай би 55 дахь нас хүртэл миний ингэрс болсон хоёр зүйл тэр. Гадаадын дөрвөн хилтэй нарчиг хүн энэ 23 жил төрд ажил хийж үтсэнгүү. Одоо л үзэж байна. 11 сар өрөөгөө хугацаанд 6 удаа шалгалтанд орчиход байна. Үүнийг арчил гэдэг юм бол би энэ арчлаас татгалзмаар байна. Үнэхээр тэр одоогийн залуучуудын ойлгоод байдаг шиг тэр социалист нийгэмд нь одоогийн байгаль шиг ийм архичд, гуйлахчд, гэр орон гүүчүүд, хогчд, бүбөөчд нөгөө таран шинэ арх ийм хүмүүс байгаагүй юм шүү дээ. Тийм байгаагүй. Энэ 21 дугаар зуун дэлхийн хөгжингүй орнуудын нэг гүн сэтгэгчд нь ингэж хэлж байна. Энэ зах зээлийн нийгэм гэдэг чинь цаашаа явхаа болчлоо.